Өөрнийхөө ток шоунд анхаарлаа хандуулж үзэгч та бүхэнд баярлалаа. Нэвтрүүлэг үргэлжилж байна. Өнөөдрийн бидний зочин Монгол улсын гавьяч үзэгч балет чи Алтан Уяг. За харин манай Цэрэгтэлт Цүмөөх балетт оролцож байгаа балетийн одоо сурагчид маань ирсэн байгаа. За мөн гота артистуудын уран бүтээлч ганцооч маань хайчилбар хөргөөр бас манай зочны хөргийг тойрж байгаа. За тэгээ би яриагаа тантай таныг хамгийн их хөглсөн урам дэм хайрлсан тийм тайз ер нь үг хүн ийм сэдвэр үргэлжлүүлээ гэж бодож байна. Тэгэлгүй олон хүмүүс олон сайхан багш нар олон сайхан одоо бүжигдэглээ ч уран бүтээлч тэгэл нийлээл одоо нэг бүтээл гаргах нэг тайзан дээр чинь тэгэл 200-300 хүмүүс ажиллаж байт юм чинь тэгэл хөвгтөө явдлуу дээрэс нь би энэ дэ урмын үг хайрлах шиг сайхан байхгүй за бүр урлагийнхан бол за тэгээд бүр тэндээ явдаг. Тэ шүү дээ. Ер нь бол үнэхээр яг сайхан бүтээл гэсэн үндэ сайхан үг хэлээд сайхан яг одоо уран бүтээл дээр амжилттай байгаа хүндээ бас амжилт хүсээд тэрийг нь бас зэрэгтэл маань хүртэл одоо үнэхээр хүлээж авааж тэн дээр бүр одоо сэтгэл зүрэ бүр юу үзэж байгаагаа мэдж ирээд юм одоо энийг үзэж байгаа гэхэд тэр хөвчөнд л ингээл тэр дунд явж удаг. Энэ болгоцол ерөөсө урам гэдэг бол маш хүнд хэрэгтэй тэгээд би зүгээр бүр мэдээж урмын үгээсээ цаашлаг бүр нарийн юу ярих вэ? Тэмцээнд орчих чи айгу хөрсөлтэй тэт байхгүй. Тэр бол аюултай. Жамд авахгүй гэжээс. Биш. За Алтайга энэ 3-р төрд авахгүй л. Чи 3 шаттай байгаа. Тэгээд 120 төгт энэ дэр үзчихсэн л да. 120 уран бүтээлчтэй тэр. Тгээ харжсэн чи 3-р төрд авахгүй л гэсэн юм. За чир нэр нь бол за нэг горовлуулалт явчвал те гэхэл ингээл номог байдаг дэмжэл байгаа юм л да бас нэг чи ер нь бол боломж шүү гэхэл горолс та амар холдөр чи одоо сүүлийн 25 хүн үлдсэн те 25 хүнээс чинь горолоо гэхэл хэрэгч бас дараагийн шат чинь л шийдэн шүү дээ тэгэл замда гороо за арай л горол ер нь чангатаа тэгтээ горолоо явчвал алтаа гэхэл намайг аа одоо урам өгөөлэн тэгэхээр аа би цаана гэсэн за урууч яг хөө нэг рүү л явчихвал гэдэг дотроо бодчихсон гэх. Тэр хүн чи өөрөө бас хөөхтэй чин дотроо үнэхээр одоо бидрээс илүү бүр одоо тэгэхээр уран бүтээс хүртэл тэг хүнд урмын үгсэн чин тухайн хүн маань бүр илүү бодчиход юм ашиг. Тэгэхээр бүр үнэхээр одоо өөрийнхөө дотороосоо гаргаж байгаа тэр сайхан зүйл ч юм уу. Үнэхээр би нэг дэмжих юм бол остой нарэ. Бүр өөртөө тултлан дэмжээ. Бүр өөртөө сэтгэлээсээ тэ тэгж яах хэрэгтэй шүү гэх. Эхш бол тэгж л боддог гэсэн. Тэгэхээр одоо яг таны өөр чи хэлсэн дээр бол яг нэмэлт бүр ингээд цааш нь ухаад хэлэхэд бол ингэж хэрэг. Дөрөв та балет бол эрт тэтгэврт гардаг урлаг гэж хэлжсэн шүү дээ. Ер нь нөө тэтгэврт гарсан хүмүүсийн нэг хошин шагийн үзэлбэр байдаг шүү дээ. Нэг гоё 30 гаруй насны хүүхэд орж ирсэн чинь би тэтгэвртэй гарцсан яа гэсэн чи балетэр хичээлдэг гэсэн гэдэг шиг. Тэтгэврийн нас ер нь эрэгтэй балетчдийн хувьд хэд байд юм бэ? Уу яг хөө тэгэл цаанаас нь л чангаад гурлаг л та. Хичнээ хүсэл тэмүүлэл хүснээ ур чадвар бүрээсэн ч гэсэн тайзн өөрөө тэгэл үзэгчдэн цаанаас нь чангаачлах л та тэр хүний. Тэгэл мэдээж эмэгтэй хүмүүс 40 нас гэдэг бол тэгэл ер нь бол бас л цаашаагаал гэсэн хариултыг л өгч байгаа нас нь өөрөө өгч байгаа юм л та. Тэ спорт ч гэв нөө ямар нэгэн байдлаар хүнд хэцүү байжлж байгаа байгууллагууд дээр ярихт бол бэртэл гэдэг хүн бол хүнийг бол тэгэл ямар ч тохиолдолд тэгэл өнөөдөр ч юм аргаарч байт тэргэл зогсоодг л асуудал байна. Энэ урлаг өөрөө нөө хүнд урлаг гэдэг чинь бас их маш их бэртэл авах үндэслэлтэй. Яг бүр мэржлийнхаа нөгөө нэг агаар төр өсрэлтэн дээр үргэлт мөргөлт гэж нуруу муруу ч юм уу. Тэгэл ерөнхийдөө бол яг спорт ч гэдэг хөөх. Ахтай тайзнад тэрийг юу ч болоо юм шиг харуулж байна. Та өнөөдөр нэг дасгалыг ингээл гараа бариад бид нар нэг комбинац ихэд гараа бариа хийж байгаа. Энэ гар барилтыг ингээл барьж хахад л одоо ингээл ерөөсөөр болчихмооч. Манайхан тэгэхээр орчин цагт бас ойлголт муутай тэр дээр гисэн хэдэж энийг барихад л төвчээр шаардлагатна. За харахад энгийн юм шиг тэрийг одоо юу ч болоогүй юм шиг тайзан дээр харуулж чадна гэдэг бол бүр их авьяасаа л байна. Би бол багдаа нэг бэрчээсэн баг бэрчсэн. Маш олон жил тэр бэрхтэл бол надад салдаг 6-7 жил явчихсан шүү дээ. Хүлнэ шилмэндээ. Тэгээд нөгөө хөт маа нөгөө төрөө ороод гал хоёр болоо явчихдаг юм. Тэгэл үзүүлэх байсан гिचнээ яасан ч гэсэн тэгэл шууд татна л да. Тэгэхээр бид нар ч гэсэн ер нь одоо цааш та сургууль моргуул хүртэл манай хөгжим манай дүүр төрч хүртэл тэг яг одоо
үжигч маань үнэхээр бор зүрхээр тагчих нь шүү дээ. Тэгээ энэ дээр бол одоо хийх юм зөндөө байгаа л та. Тэгээ тэр олон дэсэл хөлийг хүнжлийн хайраа хөлөөж ийлгэл юм да. Балет дээр бол бүжиглэхээс гадна бас жүжиглэх шаардлага гардаг шүү дээ. Тэгээд хэзээ нэгэн нэг мэдээ уншчихсан чинь таныг кинонд тоглох ч байгаа гэсэн нэг тийм мэдээ байсан. Ер нь ийм санлууд хэр их ирдэг вэ? Гэхдээ санлууд гэж тэгэл угаасаа энд чинь байх өдрөн цөөх юм чинь тий. Аа тиймэрхүү ярээнүүд бол явагдчихсан л дээ. Хүлээс өөргүдэн шүү дээ. Тэгээд энэ сүмөөхөөг одоо эхлүүлээд хэдэн жилийн өмнө эхлүүлээд бас нэг хэдэн жил хөвшил болтол нь бас нэг өөрө байнг суугаад өнөөдөр хэтлэхэд манай боосон байл хэдэн захирал чи одоо 50 удаа тоглолт яг одоо бүхэл бүтэн жилийнхэн тал тий тоглолтуудыг хийх манай гол юм дээр чи ингээ явчихжээ гэхэл би болохоор эсрэг байна манай их орон гэхэл бид одоо яг л таа чи гэсэн мэрэгчлээ хүн тий гэхэл яхаад одоо зөөлрөл ирдэг шиг орд хийх юм зөндөө байна л да. Төрөн та ярианда бас сухас дурцсан юм аа нүү ITB бэрлэлийн 2015 үзэсгэлэнгийн талаар тий олон улсын аялалжуулчлалын үзэсгэлэн бэрлэлийн атна монголчууд зохион байгуулсан. Тэр үед та Монголын соёлын элчээр би цаашдаа яаж ажиллах вэ гэдгээ бодож байсан. Өмнө нь ер нь яг тэр өргөмжлөлийг авах хүртэл хэр сайн ажилласан бол одоо яг юугаар нь үзэж байна гэдгээс л болно л да. А Монголын гэдэг бол бүх одоо тоглолт тайз ч юм уу Франц ч юм уу Итали ч юм уу Испани ч юм уу тэ тоглолт явж байхад бол яг л миний намтар явна л да энэ дээр чинь нөгөө нэг хөгжим бүжин коллеж талан жил тэгэл гайхтал да зарим хүмүүс нь тоглолт дээр ч ингээл хүлээ авалт болох юм ингээ яриа л байна чинь ерөөсө сонсогтойгоо сургуул тэ хөгжим бүжин Монголд байдаг юм тэ энэ яг юу байдэн тэ ингээл нөгөө нэг яг энэ мэрэгчлэр явах ч юм уу ямар багштай байна өсгөл юу болдیں۔ ингээл нарийн ингээд үнэхээр мэдээ гэсэн хүмүүс бол ганц хоёр өгүүл бүтээр л бүх юм л цаана бол харагдана л. Тэгээд жишээ нь тэн дээр бол Монгол зүй төвдүү гал тэ 2000-2007 онд хөгжим дөөрж гэрдэм чатад багшилж ажиллаж байсан. Тэгэл одоо хинтээ ажиллаж байсан гэдэг ч юм уу тэ нөр улаан бүтээд чийт юм уу Асами Маки Японы театр матер гэдэг тухайн хамт үжилж байсан хүмүүс нь хин байдэ Английн одоо тэгээд тамараар охоо чийт юм уу гэл ингээл яригдана л да. Тэрүүгээр яг уу одоо хэрэг олон гадагшаа явж үзүүлэх нь хэрэг болох нь бас нэг Монгол гэдэг нэрийг тэндээс нь хараад үзвчүүд нь гайх нь гайхал гайхгүй тэгэл явж хахаар бас бид нар бас юм юм таард юм гэдэг нь бас тэргээр харагдчихсэн болов уу гэж би бодд. А тэмцээн уралдаан дээр бол одоо маш өргөн хүчээр л харжлаас л та. Би чинь 9 тэмцээнээс нэг 7-оос нь хаосонгүй хоцорсон. Тэгээ утгаарсан тэгэл за энэ нэг хүн чи хаанаас ачаал гэж бодогчлээсэн баг л та. Яг одоогийн тэмцээн ямар бүр нэг тэмцээнэч хүртэл одоо та ингээд дараа үеихтэй яана уу би орсон тэмцээн урдаанд орч бас тодорхой хэмжээр хөрөх юм төрөх харна шүү дээ тэрүүгээр дараа дараагийнхаа ингээд тэмцээн урдаан хийдэг байсан тийм өөрөө өөрийг бас босорлно гэдэг шиг л явж байсан тэгээд бүр тэр нэг тэмцээн үс ингээд бүр бичиг ирж та ингээд дараагийн залуучуудаа ингээд яана уу гэхэл боломж олно уу гэж тэгэж хурцэрж байсан та тэгээд олон усаа та араасаа ер нь хэр их болгон сүвэлтэй явж байгаа юм бэ Монголынхаа тухайд харин тэгэл тэр чи айгаа том асуудал та би одоо жишээ багш биш л дээ би яг мэрэгжлийн бүгдч юм яг ингээд явж байгаа яг энэ дээр бодохоор надад өөрийгөө магтгаад байж магадгүй гэхдээ тэгж хэлмэр хүлэн л та яг 2015 одоо 15 жилийн хугацаанд энэ яг нэг миний хийж байгаа балет хөгжил санта айгаа ойрхон байгаа та угаасаа балет гэхдээ энэ юу яагаад гэдгээл хариултууд гарч ирэх гээд байгаа л та тэгээд энэ ч нөөрэ бас нэг айгаа хүн дурлаг хуу тохон хүнээсээ шаардна багш нараа шаардна гээл хичнээн мундаг багш байсан ч гэсэн нөгөө хүүхдүүдээ нөгөө 20 30 төс 100 хүүхдүүдээс л ганц гарч ирнэ олон усад өрсөлдөх тоон хэдүүлээ гэдэг цаар ослтой осл юу л та тэр бол н харьцуулах хэрэгтэй тэгэхээр бид нэр өөрсдөө муулж болохгүй харин бид нар амжилттай байгаа а гэхдээ энийг өшөө яг энийг яаж барих уу гэдэг л харин тоогт гэхээр булган сүүлэг бол отоогоор бол нэгч байхгүй юм уу та та хэрвээ балет ч болоогүйсэн бол өнөөдөр яг ямар ажил мэрэгчлийг сонгох байсан бол одоо ч гэсэн одоо мэрэгчлэр явж байгаа хүүхдүүд маш хүртэл өөр мэрэгчтэй байх ёстой гэдэг бол би одоо шууд хэлнэ. Яг 30 насны дээр ихэд тэр тайз жүжиг авч байгаа. 30-аас 40 насны хооронд 10 жилийн хугацаанд та нар бүх зүйлээ зориулж байгаа гэдэг чинь гэл утгаар чи их сонио ортой. Гэхдээ энийг одоо манай нийт нийгэм ман ч юм уу манай одоо энэ дээр удирдлаг дээр байгаа хүмүүсүүд нь ойлгож байгаа ойлгохгүй юм гээд тэн дээр хүртэл аюут там анхаарал энийг маш цэгцтэй болгоод ингээд явах хэрэгтэй сургууль дээр ч хүртэл аюут тийм анхаард байгаа. Үнэхээр яг сайн хүмүүстэй хамбал
хэрэгтэн дээр бүр өндөр арга хэмжээ хаад. Маш олныг хамруулах хэрэгтэй. Өнөөдөр хөгжим бүжиг хэдэг 10-20 гэл нэг юм нэг коммунист социализм үеэр аваад ингээл явж байдаг гэдэг юм. Одоо орчин цагт наадч бол ерөөсөө явахгүй гэдэг нь харагдчихж байгаа. Тэгэхээр яагаад жижиг жижиг дуулууд байж байна? Айгүй зү. Би бол олон болосоо гэж бодож байна. Борооны дараах мөвч бүр ингээл. Тэгээд тэн дээр ч гэсэн өөрийнхөө асуув нэрэхээр түрэн бий хэснэ нэг юм Монголын балетын сургууль гэдэг. Тэн дээр ингэж бүр бааз яагаад. Тэр нь тэр их олон хүмүүсд нь бас үнэхээр аястанд гарч ин тэр дур сэтгэлтэй олсон хүмүүс аа нэцэг хүүд нь харна өөр гисэн хэдэж нөгөөний хувийнхаа сургуульд нөгөөний 10 жилдээ нөгөөний дугууланд яа тэр хооронд нь зохицуулаад нэг ч бол ерөөсөл хувийн зохион байгуулалтанд ороод ир. Аа тэн дундаас чинь өнөөдөр яриад байгаа чигэн тэр алтыг бид нар гаргах юм. Тэр чигэн одоо Монголын нэр болсон бид тэр дангас дүүрийн чадвартай тоглоод байх гэсэн. Дүү дотоодынхоо эргэн 21 аймагт явах хэрэгтэй. Дотоодын 21 аймаг цаашлаад байгаа. Дүгүүл энэ эргэн таних. Өнөөдөр улаан удаан чадвар цөмөхө тоглохгүй байна гэдэг дээр л анхаарлаа төвлөрүүлэх хэрэгтэй. Энэ дээр анхаарал төвлөрөх юм дараа нь Солонгос, Япон. Яг энэ бол бид тэр сайн бүтээл гаргах л шүү дээ. Тэгтээ сайн бүтээл чи өөр аюу хүртэгтэй босчоо. Гэхдээ тэр өртгийг нь заа тэгэл ингээл яриад явах юм л да. Тэгээд ямарсан алхам алхмаар явж байгаа гэдэг. Олдны хүчээр олдны хүч олонгүй талаа гэдэг шиг сайхан явж байгаа. За баярлалаа. Тэгэхээр манай үзэгч хүүхдүүд бол би бас ярилцлагын хүнд хэлсэн анх удаага юм 8-14 настай хүүхэн охид хүүхэд ирсэн байна. Тэгээд манай үзэгчдийн судалт ирсэн охид хүүхэдээс мань өнөөдөр бас балетийнхаа дэглээчээс за мөн одоо хэрвээ та бүхэн энэ балетарыг явъя гэж бодож байгаа сонирхож байгаа бол бас асуулт асуух боломжийг дүүнээсээ олгож чинь. За намайг гэрэлтэй гэдэг 14 настай. Монгол хурдгаар сургалт сурдаг. Тэгээ би энэ цөмөөхө балет Кларагийн найзтай дүрийг бүтээж байгаа. Тэгээ Чайнисын дүр бүтээж байгаа. Тэгээд тасгал багшаасаа асуух зүйлгээл одоо балетийн урлагт ингээд айгүй олон жил ингээд байж байгаа. Тэгээ хүн хэцүү одоо чандарчээс үед айгүй их байсан бах. Хамгийн их шантарчээс үед ч одоо юу байсан бэ? Мэргэжлийнхаа хувьд бол шантарчээс үе мэдээж байсан. Гэхдээ бол яг одоо бүрэн хэмжээ нь мэргэжлээ байх хэмжээ нь бол шантарч аа. Яг хүн дурлаад юм уу дуртай зүйлтэй бол тэгэл шомбол орчдөг цаг нар гэлтүүгээр л ажилдаг. Дараагийн бас асуулт асуух боломж аа ганцаач толгой тий. Ганцаачийн бүтээл бас дуустал шүү. Таны ер нь мөрөөдөл юу вэ? Мөрөөдөл би мөрөөдөл одоо гой гой дөрүүд бүтээн гэж тэгэл яваал дараагийнх нь за гой театрт юм уу дараагийнх нь эсвэл нэг мундаг одоо өөрсдөө мэрэгжлийн хүнтэй уулзах юм уу гэж тэгэл ер нь цаашгаа гэл мөрөл өөрчлөлтөд өгдөө юм л л дээ. Багтаа нэг би нэг ийм хүн болон даа гэж бодож байгаа тэр нэр өөрснө үү? Тэг багтаа бодож байгаа агай энгийн байсан л дээ. Би ер нь нэг газар ингээ байх дурггүй. Тэг ховдод байх юм бол за нэг хот хизээ нэг ороод ирэх болоо тэгэл тогтоор айлын талаа ч юм уу тэг. Багтаа тэгж бод. Тэгэл нөгөө хот яваал тэг нэг дод жилдний 2-3 удаа тэмцээн оролтоо гэл явдаг бол. Тэгээ дараа нь хөгжин бүжигт орчоод тэмцээн оролтоонд нэг явж амжилт гаргасан тэмцээн уралдаанд яваад тэмцээн уралдаанд дуусаад дараа нь хэвчэн за хаан театр ч юм уу хаанхын одоо мондог бүжгэртээ бас нэг бүтээл хийчихсэн шиний юм. Гэ яваад одоо тэрийн гоо дараа нь ч за өөрөө нэг цахан бол хаан театр ч нэг газар ингээл лотан байх дург юм шиг байна гэдэг. Багд бол ер нь бол тэгж ирж атсан айгуу. Хувьсах дуртай гэж юу? Үгүй яхаа одоо бол айгуул тоглолт хийж явах л дуртай хөт байна. Таны нэлээ нийгмийн итгэвтэй хөтэйсэн гэсэн юм. Юм дээр л та тэгэл урлагийнхаа л үүтэ дуулна гүжгэлэн тэгэл тоглоно гэл. Та Монгол улсын ерөнхийлөгч одоогийн ерөнхийлөгч Илбэгт орчтой нэлээд татн юм шиг санагдсан надаа энэ зүгээр миний л бодол штэ тий. Тий Монгол улсын ерөнхийлөгч Илбэгт орч хаан одоо тухайд Монгол улсын ерхий сайд байсан үед би яг Америкт Нью-Йорк International Ballet Competition гэхдээ одоо дэлхийгээс одоо 24 партнер 48 хүнийг л сонгодог, бичлэгээ явуулдаг. Тэр одоо 200 гаруй улсаас яцаад тэгээд зөвхөн партнерыг авч сонгодог л да. Тэгээд би сонгогдоод бөөм баяр болж ирсэн. Тэгэл тэндээ орлоо, тэгэл өрсөлдлөө, тэр их одоо гайхалтай үсгэжтэй. Одоо ид одоо нэр юу л бол юу их тэр манай мэрэгчлийг тэр хүмүүстэ үзчихээсээ тэгэд тохойд бэртэлтэй ч хүртэл байлаа. Тэгсэн хэдий ч одоо нөгөөдөг чинь хамаг байдаг л үзэн штэ. Тэр хэний хүү аав их яадаг гэдэг шиг тэнд ороод тавь яарн хүрл авсан л та.
тэр бол миний одоо амжилтуудын хамгийн томуудын нэг л дээ. Тэгээд ирээд би энэ тунтнор тоглож ирсэн. Тэгээд тэгэхэд тухайн одоо яамны сайд манай соёл урлал болсон соёл шинжлэх ухааны яамны сайд гэд цагаан гоо байсан шүү дээ. Тэгэхэд сайд байсан. Тэр хүн хараад ийм тэмцэг бүр ингэ тэгээд би бол яг та ирээд тэмцээнд явбал тэгээд мэдээж үүс сонирхтой хүмүүс маань одоо ингэ тэгээд 23 наснда тухайн үед одоо манай ерхийлэгч маань ерхий сайд байсан л бас санагдаад байгаа яг тайсан дээр гарч ингээд манай хонтор үзчихсэн л тэ. Тэр ч одоо 2000 хэдэн он бай. 10 хэдэн жилийн өмнө шүү дээ. Гавьяат авсан чинь. Би ч одоо чинь 33 гээд батгах чинь. 23 тагч 10 жилийн өмнө байхгүй. Аа. Гавьяат одоо цагаан гол одоо маш их ясна л та. Сайд одоо энэ одоо урлаг юу яж чинь те. Бас файлдаг бас тэгэл мэдээж бас тэр чинь номогчд нэг 23 тал хөөхдөг гэж яах чинь тэгэл үнэлээл те. Хэрчэл үнэлж чал. Тэгэн 30 цааш нь тэгэл ага өөр тэмцээн юу вэ гэж бодогд нь гэсэн хэдэн ч тэгээ ойд 23 бол 25-аас хойш би бар тэмцээнд ороог үлдээ. Эхнэрийн тань талаас бас сонирхож асуумаар л та. Тэгээ би хатлал нэг 2000-аас 2007 оны хооронд л байж хахтаа л би чинь Америкт байж хахтаа сургуульд ягаал 3 жилийн scholarship ингээд жил болгоо иржсэн л дээ. Тухай одоо Нью-Йорк Сити Балет, Линкольн Центр гэдэг бол ABT-ийн яг тэнд байсан сургууль. Тэгэл манай Америк нэгдсэн виз гараагүй тий. Би тэгэл ер нь хэрвээ би 2000 он тийш явсан бол тухайн хүүхэд ч юм уу тухайн үед тэнд очиод ямар ч сэтгэлдээ болох юм бол өнөөдөр ингээд харж байгаа урд нь байсан хүмүүс ч юм уу тий. Гатгшаага яваад бас нэг бодлын хүмүүсэд яриад байдсан юмс. Мэдээс нөгөө нэг хиддээд ч юм уу тий төлөшгүүдтэй ч юм уу яасан ч юм уу одоо ч гэсэн ялгаагүй бас тэр асуудлууд байж байгаа. Тэгэл тухайд тэгэл одоо Америкийн виз гараагүй 3 жил ороод те 1 жил 6 7 удаа ороод гэл явж ирсэн үе батдах чинь тэгэл тэний дараа тэгэл их нэртэйгээ танилцаалт ингээл ботхор бас цаанаас ер нь харж лээд юм байна тэгэл өнөөдөр тэгээд их сайхан манай их нэр бол имч мэрэгчлээ тэгэл цаанаас нь зохицуулаад өгчтэй юм байна тэгэл дараа нь мэдээ тэмцээ уралдаан дараа л өшөө ойлвол их орныхоо төлөө гэсэн сэтгэлгээ олоод үсэл тэр нь бол бүр дэвшил мэрэгчлэлээр орж ирэл гээл тэгэл тэгэл төрөний хэлсэн дард түмнийхээ бас энэ ядгт бол би олж та амар л томор харж байна. Балет чи алтан уу гэдэг хүний ер нь дахин давтагдчихгүй байтал бусдаас ялгарахгүй бол онцлог юу юм бэ? Зан чанарын хувьд ч юм уу, царай төрхний хувьд ч юм уу? Тэ мэдэхгүй төдөө юу юм. Чи одоо хүн болгоно дахин давтагдчихгүй шүү дээ. Ер нь бол тэр заавал тэр ихэр угаасаа харахад л дахин давтдаг шүү. Царай тэр бол би бол бүх юм миний бодцоо сэтгэж байгаа ч юм мэдээж яах вэ? Мэргэжлийн хөдөлгөөнд чиний хөдөлгөөний хүмүүс ингээд айлхан тийм зүгээр олж авсан зүйлүүд байж байгаа юм. Яг өөрөө ихэд дахин давтдаг шүү. Тухайн нийгэм, тухайн үедээ л бид тэр бүгд өөртөө өнөөдөр ингээд камерын ард байгаа хүмүүс ч юм уу те. Таа ч гэртэл ингээд өнөөдөр ярьсаа л өнөө цаг энэ цаг бүрсэн дахин давтдаг шүү шүү. Мэргэжил бол өөр өөр ингэсэн үр дагаврыг бас эзэмшсэн хүндээ би болгсон байдаг л ба. Балет хүнийг ямар болгож төлөвшүүлдэй. Балетийн яг үр дагавар нь юу вэ? Тэг манай мэргэжил хэцүү урлаг. Акта ингээд хараад эхнээсээ үнэхээр дуртай болоод ямар ч хүн ер нь тодорхой хэмжээний амжилтанд гарах үйл тэр хэцүү байдлыг таван тулах хэрэгтэй. Тэгээг бол тэр бол амтгүй. Бүжиг нэг хүнд 600-аас 1000 соёлыг бий болгодог гэдэг чинь балет магадгүй тэрнээс илүү болоо тооны хувьд нөгөө мэд тэр таа нарийн юм гэдэг бол бодох мэдхгүй тэр. Тэгэхээр бол балет бол таны гоо сайхан дээр бол хэвээр хамгийн их хүч нөлөөл бол ерөөсөө эрэгтэй эмэгтэй гэж яалгалдаг. За нэг үгээр тэр нэг өгүүлбэр хэлдэг. За цаашаа явах юм бол та тэгэл багцын шүмс тэгэл нуруу тал бүх юм яам л та. За тэгээд манай нэвтрүүлэгт өнөөдөр цаг зав гаргасанд баярлалаа. Бидэнд өргөдөж ирсэн зочд маань бидэнд хизээч дахин давтагдчихгүй хурууныхаа хээгээр бас манай нэвтрүүлэгт одоо зочлсны баталгаа болгож хурууныхаа хээ гарын үсгтэй үлдээд юм аа. Тэгээ тэнд таны гарын үсэг хурууны хээ бас энэ хан дээр байршин. Тэгээд та манай нэвтрүүлгийн 39 дахь зочин таныг бас хурууны хээгээ гарын үсгтэйгээ үлдээгээч гэж байна. За тэгээд ийм сайхан нэвтрүүлэг тэгээд маш манай элетийн урлаг тэгээд миний бас яг мэдээж
топт мэрэгчлийн хаал юм ярьсан байж магадгүй. Тэгэл өөр чи яриг чин тэгэл бүжиг рүү гал балет руу гал оруулчаа та. Тэгэд хурууны хийгээд их өрмөцсөн. Санал аваад байж хатаж бодчихлаасан. Тэгэд та хүний ч гэсэн энэ сайхан төрөлөг өшөө олон бас үзгчд. Тэдгээр юм аа мэлмиг нээсэн. Сайхан нөтрүүдэг байнга байнга явж авах болтугай гэдэг та. Ерөөлийг бүлээ тэгэд энтэд орных эрхий урууга. Тэ аль ч урууга ажвал. Зя эрхий урууга. Зя. Зя. Миний нэвтрүүлгийн одоо асуух сүүлийн асуулт бол 2010 онд билүү та Монголд хөглийн балетийн хөгжлийн санг үүсгэн байгуулсан. Энэ сангаар дамжуулж цаашдаа ямар ажлуудыг хийх вэ? Маш оновчтой юм хийх бодож байгаа л та. Тэгээд одоогийн дараагийн бол олон улсын хүүхдийн балетийн тэмцээн дээр бол анхаарал өг. Одоо энэ яг одоо бид нэрт хэрэгтэй байгаа энийг харин зөв явуулах. Энэ дээр бол маш анхаарал өгнө. Аа тэгээд одоогийн явагдж байгаа одоо энэ цөмөөхөг болол одоо өшөө одоо дөрөв жилийн театр ингээд хамтраад сайхан бүтээлгээд өшөө илүү цааш нь яаж ирэх вэ? Тангац монгол олон оронд яаж явах вэ гэдэг дээр бас хувь нэмрээ оруулна. За тэгэл цум болгон болдог олон улсын балет фестивалууд дээр бас гарах юм уу? Та тэгээ бүр нарийн ярих юм бол бас төлөс юм байгаа. Тэрийг нь тэгэл тухайн үед нь сюрприз л барина да. Монголд ирэхэд бол явхад яг онгоцонд суухад буухад юу бодогддог вэ? Ажлал бодогддог шүү дээ. Тэгэхэд ирэхэд мэдээж юугаа би ч дандаа төлөвлөлөө л орж үү. Тэгэхэд яхаа их орондоо ирэхээр мэдээж нэг илэг дэвтэн гэдэг шиг л тэгэл тийм л байдаг шүү дээ. Явхад дараагийн ажлыг хийчихэл за ямар сийсэн гэл явхад нэх явж гин гэж өчрөг бодоод байдаг юм уу? Мэдээж дахиж ирэх л юм чи гэж боддоо. За тэгээд хойло нэвтрүүлгийнхаа төгсгөлд одоо ганцоож таныг хэрхэн уралсан бэ гэдгийг сонирхъя. Тэгээ ганцоожийн хувьд эрэгтэй хүмүүсийг их олон урлаагүй лөө байнга эрэгтэй лөө. За. Энийх уралдгүй шнь. За, бас их авьяаслаг. За. Ингээ ганцоожийн маань бүтээл. Зээ. Намайг ч бүр юутэй энэ жиг хүмсүүлээд их офишиали сайхан хийжээ. Төрн хойло дээлтэй хий гэж ярьдсан тий. Тантай адилхан байна уу? Адилхан байна. Эхэл одоо нэг юу гэдэг лээ. Албан. Сериус нэ. Би энэ гэхдээ дандаа инээж ийм юм. Сайхан зурчээ. Гой арийн фон мон энэ ч хүртэл аюу гой хийц. Тэгэд орж исэн хүн болгонд юм сайхан. Бэлгэр. Одоо зөвхөн хурууны хээ зочилсан зочдоо хийж бэлгэрдэг тэгэд үзэгчд маань одоо бас яг ганцоожор найз нөхдийнхөө төрсөн өдөр гэр бүлийнхэнд яг ийм гэр бүлийн хөрөг ч юм уу нэг хүний ийм хөрөг хайчилбар хийх хүсэх юм бол гота артистуудын уран бүтээлч ганцоожд маань хандаж болно. Утасны дугаар 99 30 31 15-ын дугаарыг та тэмдэглэж авч байгаа бас ийм бүтээлүүдийг хийлгэж болно. Их сайхан нүд мөдийн хүртэл аягүй гоё хийсэн шүү дээ. Нүд мөдөө жоохон нөгөөт нь тамд нөгөөт нь жоохон хэцдэг юм. Та баярлалаа. Манай нэвтрүүлэгтээ 7 минутт Info TV сэтгүүл байнгын хамтран ажилладаг. Info TV сэтгүүлийн шинэ дугаар. За мөн тус сэтгүүл редакцаас эргэлэн гаргадаг ухаархуу гэж сургамжит өгүүлгийн номыг бас манай зочин болгонд бэлгэлдэг юм уламжлалтай. Ингээд Info TV сэтгүүл энэ бүхийг. За баярлалаа. Өч одоо бэлгэрээ. Манайх бас цөмөөхөө гэд цөмөөхөөний одоо үлгэрээр хийсэн тийм ном гарч байгаа. Одоо арайхан гарааг байгаа. Тэгээ шинэ номныхаа дэжиг бас танаа нэвтрүүлэх юм бас хөргүүлнэ. Тэгээд гарамгүй. Баярлалаа. Тэгээд мэдээж зөв хүүхдүүдтэй бас уншиж өгөөд бас энэ үлгэрийг үзээ. Тэгээд бас 12 сараар хамт олноро бас тий. Бас уламжлал болгоод үзэж яах. Бас ийм сайхан бүтээл явж байгаа цөмөх байлаа. Тэрийг бас ирж үзэж агараа гэж бас хэлээ. Тэгээд үзэгчд маань хүртэл бас миний ярианаас бас их олон зүйл сонссон болоо. Тэгээд энэ орлог гэдэг чинь бас их бидний амьдрал гэрэлгийг өгчээдэг ийм сайхан зүйл байдаг. Өнөөдөр энэ сайхан уралсан хүртэл тэгээд энэ хүн бүтээж байгаа. Тэгээд яг л өнөөдөр Монголын эдэ
хэрэгтэй байгуулах чинь байшин барилга гэдэгтэй адилхан урлаг гэдэг бол бүр хүний сэтгэл аянд хүрчээсдэг. Бас манай Монголын бас нэг тодорхой бас анхаарсан үзэгчд маань хүртэл юу болж байгааг олон сайхан тоглолтуудыг үзэж байгаарай гэж хэлээ. За баярлалаа. Тэгээд одоо бас яг жилийн өмнө таны нэвтрүүлэгтээ урих юм төлөвлөгөө гаргасан ч боломж олдлохгүй байсаар хагаад энэ удаа жилийн дараа ингээд бас манай нэвтрүүлгийн уран бүтээлчдийн хүсэл биелэлээ Монголд саатах цөөхөн хоромдоо манай нэвтрүүлгийн хомирц зочилт цаг зав гаргасанд баярлалаа. Мөрөөдлөө заавал биелүүлээрэ. Магадгүй Монголын сонгодог урлаг тэр дундаа балетийн салбарт таны оруулах хувь нэмэр одоо бас түүхийн хэмжээнд бичигдэж үлдэх болтугай гэсэн ийм юмруулыг уран бүтээлчдийнхээ өмнөөс нийт үзэгчдийнхээ өмнөөс хүсэн явуулж байна. Баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр манай нэвтрүүлгийн студиуд хүрэлцэн ирсэн хүүхдүүдэд баярлалаа. 12 дугаар сарын 12-ны өдрөөс эхлээд энэ бяцхан бүжигчдийн маань тайзан дээр гарч өөрсдийнхөө сурсан мэдсэнийг үзэгчдийн өмнө шалгуулах юм сайхан цаг үед ойртон ирж байна. Тэгвэл бүгдээрээ шинэ жилдээ сайхан тэмдэглээд балеттай амжилттай бүжиглээрэй гэж дүгнэртэй хүсэн ерөөе. Ганцаач та баярлалаа. Уран бүтээлийн өндөр амжилтыг хүсэн ерөөе. Хурныхээ ток шоу шинэ дугаараа үзэгч та бүхэндээ хүргэлээ. За өнөөдөр манай нэвтрүүлгийн зочноор Монгол улсын гавьяч бүжигчин балетч Алтан Уяг өргөдө оролцлоо. За нэвтрүүлэгтээ Info TV сэтгүүлийн редакц мөн Gota Artistуд Grand Plaza-гийн Loros Beat-ийн дэлгүүрэнд хамтран ажиллаа. Дараагийн дугаараар ирэх уулзлаа. Түр хайртай. Баяртай.